Бүгдэнд нь Merry Christmas. За, сэтгэл тоглон байж хамтдаа энэ сайхан баярыг бид хамтдаа бэлдэж жил болгоны 12 сарын 25-ны өдрийг улс даяараа, орон даяараа 650 гаруй чуулган, тархсан Монгол даяараа нийлээд 770 орчим чуулган тэмдэглэж байна. За, үүнээс гадна орон оронд Christmas баяртай холбоотой маш гайхалтай уур амьсгал өнөөдөр өрнөж байгаа. Солонгост ихэд 50,000 гаруй чуулган энэ өдөр Christmas баяраа тэмдэглэж, Америкт бас ялгаагүй 50,000 гаруй чуулган Christmas баяраа тэмдэглэж байгаа. Үүнээс гадна та бидэнтэй итгэлийн амьдралаараа залгагдсан Every Nation олон улсын чуулган маань дэлхийн 88 орчим оронд 800 гаруй чуулган 100 мянга сая итгэгч нар Христ эзэн мэндэлсэн баярыг сэтгэл догтлон халуун уур амьсгалтайгаар тэмдэглэж байна. Та бүхэн дахиад Merry Christmas гэж мэдчилье. Энэ өндрийг бацэр өндөрлөв. Энэ жил арай өсөж амжаагүй яваа. Нэг нь туслаач. Энэ жил ерөөсөө нэг санж өсөж амжаагүй яваа дэшээ. За баярлалаа. За баярлалаа бэлгээ. За Христ эзэн мэндэлсэн баяртай холбоотой нэгэн сонирхолтой номлолыг өнөөдөр та бүхэндээ хуваалцахаар бэлдсэн байна. За жил болгон 12 сарын 25-наас 31-ний өдрүүдэд бүх орон даяар баярын уур амьсгал хаа сайгүй бужигнаж хүн олны хөл хаа сайгүй одоо дэлгүүр, хоолны газар, ресторан, олон хөлийн газар ерөөсөө хаа сайгүй бүх хүмүүс гэрээсээ гадаа гараад ирсэн юм гэлтэй. Эхэл бужигнсан өдрүүд болж хувирдаг байгаа. За их сонирхолтой нь Филиппинд хэд 10 сарын 1-ээс эхлээд Christmas баярын уур амьсгал орж үндсэндээ 10, 11, 12 3 сар тэд хамтдаа Christmas баяраа тэмдэглэдэг. За харин Солонгост болохоор 11 сарын 1-ээс ахгуулаад Christmas баярыг тэмдэглэж эхэлдэг байх нь. Харин Монголд хизээнээс эхэлж тэмдэглэж эхэлдэг юм болоо. Бэлдэж эхэлдэг юм бол 12 сар. За би бас нэг найзынхаа гэр бүлийг танилцуулъя. Өглөө болгон монголчуудыг сэрээж 930 гэдэг радио хөтөлбөрийг хамтдаа хөтэлдэг. Манай хамтрагч Болроо маань түүний хайртай нөхөр Take-off хамтлагийн ахлагч Сүбэмаа гэр бүлийн найзууд маань ирсэн байна. Ахлаараа. За би Болроо танилцуулж байгаа шалтгаан нь энэ жил 12 сарын 1-ээс ахгуулаад Болроо битээр өглөө болгон Christmas баярын талаар дуурсан байгаа. Өглөө болгон эфирээр дуурсан. Өглөө болгон бидэнтэй хамт байдаг 100 жолооч нар түүний цаана байгаа мянган сонсогч нартай бид хариу нэхээгүй хайрын баярын мэндийг хүргэж хүүтэн өвлийг хамтдаа дулаацуулъя гэсэн аяныг өрнүүлсэн. Энэ аяны хүрээнд 321 хүүхдэд тараах бэлгийг цуглуулсан. Харин 321 хүүхдэд тараах бэлэг маань цугларч за маш олон сонсогч нар бидэнд бас хандив илгээж, санхүүгээр дэмжиж, өөрсдийнхөө ажил хөдөлмөр амьдралынхаа бүхий зүйлсээс энэ сайхан одоо үйл ажиллагааг нэг болгож нэгтгэж дэмжиж оролцсон байдаг. Тэгэхээр миний хувьд бол жил болгон 12 сарын 1-ээс эхлээд Christmas баяр маань эхэлдэг гэсэн. За дээр нь бас Монголд сүүлийн хэдэн жил бол 12 сарын 1-ээс ахгуулаад Christmas баярын уур амьсгал орж ирсэн. Гэхдээ нэг ялгааг бас та бүхэнд хэлж өгье гэж бодож байна. Christmas баяр болон Happy New Year хоёр бол хоорондоо ялгаатай баяр байна. Нэг нь бол нэг оныг үдэж, нөгөө оныг угтан авч байгаа баяр. Харин Christmas баяр бол аврагч хийсэн энэ дэлхийд мэндэлсэн бүх хүн төрлөختөнд найдвар ирсэн тэр гайхалтай үйл явдлыг дурсан санаж талархан тэмдэглэж байгаа баяр байна. За ингээд Christmas баярын эргэн тойронд болдог олон сонирхолтой мэдээллүүдийг та бүхэнд хуваалцъя. Мэдээж Christmas баярын эргэн тойронд болж байгаа мэдээллүүдээс хамгийн их сэтгэл татам арааны шүлс асгаруулсан мэдээ бол Christmas баярын зоог байна. Christmas баярын зоог орон оронд адилгүй байдаг. Австрал гэхэд Pavlova гэдэг билуг Австралийн айл болгон Christmas баярынхаа зоогийн ширээн дээр тавьдаг байна. Их сонирхолтой нь Оросын улбаны улсын алдартай балетчин Анна Павловагийн нэрээр нэрлэсэн билуг гэж байна шүү. За тэгээд Pavlova гэдэг билуг нь болохоор өндөрний цагаан, нумтнаг сахар замын танаар орц царай явлаа шүү дээ. Гэртээ арайд хийж идээрээ Джеймсийг нэр хийдэг тул маш хөнгөн бүтэцтэй. За яг л балетийн одоо бүжигчин шиг хөнгөн хөвсгөр харагддаг юм байна. Хөвсгөр надтай бас таслаг байх чинь хөвсгөр. За ер нь бол бага насны хүүхдүүд бол настай чууд энэ билуунд их дуртай. Их гоё зөөлхөн хэрнээ амттай билуу байдаг байна. Австралид Christmas баярын айл болгоны ширээн дээр Pavlova билуу тавигддаг байх нь.
За харин Германд бол Крисмас баярын зоогийн ширээг шүүслэг шарсан галуу улаан байцааны хачиртайгаар ерөөсөө төсөөлдөггүй гинэ. За тэд ихэвчлэн галуунд алим сонгон туулайн бөөр эсвэл чангаанц хийж амтлаад улаан байцааны салаатаар хачирлан иддэг байх нэ. За харин их сонирхолтой нь анц сулын ардын Японд Крисмас баяраар айл болгон KFC цэгж иддэг гинэ. За юуны өмнө бол манай Япончууд бол Крисмас баяр үндэсний баяр ногт биш. Гэхдээ хамгийн сонирхолтой нь 1974 оны 12 дугаар сарын 25-ны өдөр Японд KFC түргэн хоолны сүлжээ маань Kentucky for Christmas буюу Christmas баяраар Kentucky-тай хамт гисэн нэртэй аян өргүүлсэн юм. Ингээд 74 оноос ахгуулаад өнөөдөр хүртэл айл болгон жил болгон 3.6 сая Япон гэр бүл KFC захиалж иддэг өгөөд за энэ үгээр л Японд байгаа KFC-ийн салбарууд гол орлогоо хийдэг гинэ. За Крисмас баярын амттан KFC явах нь шүү дээ. За харин Их Британд болохоор инжиртэй Путин гэдэг зоог бол Крисмас баярын гол зоог нь байна. Инжир жимсээр хийдэг энэхүү амттан 16 дугаар зууны үед Англи улсаас гаралтай амттай юм байна. Найрлаханд амттад инжир, хатаасан жимс, шанз, зайд, брэнд дарс агуулдаг учраас 1 сарын турш хадгалж байгаад гаргаж ирээд дээр нь тэгээд гал нэмэнгууд за энэ амттан маань ингэж шатаж дүрлцдэг юм байна. Тэгээд дараа нь галыг одоо битүү зүйлээр ингэж одоо дээрээс таг тавьж унтаагаад за тэгэнгүүт дөнгөж шарж бэлтгэсэн хоол шиг айгуу гоё юм шажигнсан амттай маш гоё амттан болдго юм байна. Хэрвээ бид Их Британд очих юм бол инжиртэй бүүдэн Крисмас баяраар олж идэг. За харин Перу улсад болохоор халуун шоколад уудаг гэж байна. Крисмас баяраар Перу улсад халуун шоколад ууж Крисмас баярыг тэмдэглэдэг. Үүнтэй холбоотойгоор Шоколададас гэдэг нэртэй арга хэмжээ зохион байгуулагддаг байна. За бүгдээ намайг дагаад хэлээрэй Шоколададас. Хэрвээ та Перуд очиж Крисмас баярыг тэмдэглэх юм бол удамжаар дүүрэн халуун шоколад барьсан хүмүүс биеийнтэйгээ шоколадтай хундгаа юм уу шоколадтай зүйлсээ тулгаад Шоколададас гэж хэлдэг гинэ. Одоо Крисмас баярын төргийл гэж байгаа юм шиг байна. Юм байна. За харин монголчууд бид Крисмас баярын зоогонд юу хэрэглэдэг юм болоо? Юу хэрэглэх вэ? Бууз. Юу? Бэлөө. Ууцаа? Ууцыг цагаасаа. За харин өнөөдөр Крисмас баярын ширээний амттан цуглааны маань ээж нар эмэгтэйчүүд гараан гарган байж бэлдсэн байгаа. Крисмас баярын үндсэн хөтөлбөр дууссаны дараа бүгдээрээ баярын зоогийг амтрахын зооглоно. Харин сэтгэл зүрхээ шингээж, залбирч, гараан гаргаж бидэнд баярын зоогийн ширээг бэлэн болгосон ээж нартай зориулаад алга нэжгэнүүлье. Монголчууд ямар Крисмас баярын зоог идэгдгийг бүгдээрээ хэсэг хугацааны дараа идэж мэдэрнэ. За харин Крисмас баярын бас нэгэн гайхалтай өнгө төрхийг илэрхийлдэг зүйл бол шинэ жилийн буюу Крисмас баярын гацуур мод. 1700 оноос эхлэн Орос ах нар энэхүү гацуур модыг бол засаж байсан. Харин 1947 онд монголчууд Орос ах нараас хэрхэн яаж гацуур модыг засаж чимэглэж шинэ жилийг өгдөх вэ гэдгийг сурч авсан байдаг. Гэхдээ гацуур модны орой дээр анханасаа Бэтлехемийн од гэж нэрлэгддэг нэгэн од байсан байгаа. Харин 1917 онд Оросд Октябрийн хувьсгал ялаж зөвлөлт засаг тогтсны дараа гацуур модыг чимэх энэ уламжлалыг халж хаяад хувьсгалын гал улаан хэрвээ одоо үргэлжлүүлвэл хэд хэдийн юмын солио гэж хэлсэн байна. За түүний дотор хувьсгалын гал улаан 5 гушуугаар гацуур модны орой дээр байгаа Бэтлехемийн одыг солио гэж хэлсэн байдаг. За ийм бүр хурал болсон байна шүү дээ намын төв орооны. Энэ гацуур модны орой дээр одыг яах вэ? Гал улаан 5 гушуугаар сольчихгүй гэж. За түүнээс гадна юу болсон бэ гэхээр Крисмас баярыг бүр болиулаад тэр жилийн Крисмас баяр хийхгүйгээр 1917 оныг өнгөрөөе гэж шийдсэн боловч үнэн хэрэгтээ ард иргэд бухимдаж эхэлсэн. Крисмас баярыг хийя гэж гомдлож эхэлсэн. Тэгээ гарцаагүй байдалд орсон учраас Крисмас баярыг эргээж сэргээсэн байна. Ингэхдээ Крисмас баяр биш шинэ оныг өгсөн Snowing Golden гэдэг баяраар сольсон. Гацуур модныхын ороонд гал улаан 5 гушуу тавьсан. Үүнээс гадна Крисмас баярын Оросууд юу гэдэг вэ? Дедушка Мороз. За харин уг нь бол Крисмас баярын Санта Клаус тэр үед Оросууд бол аль хэзээ соёл байсан. Гэхдээ юу болсон бэ гэхээр Санта Клаусыг буцаас эргээхээр болохгүй нэ гэхэд Жавар өвгөн буюу Дедушка Мороз гэж Оросын алдартай нэгэн уламжлалын одоо домогт гардаг нэг Жавар өвгөнийг
Санта Клаусаар сольсон юм түүх байдаг байна. За ингээд бүгдийг сольсон харин үргэлжлүүлээд юу болсон 1947 онд анх удаага Монгол улсад шинэ жилийн ёолх гэдэг баяр болж гацуур мод засагдаж за тэгээ ганган дэгжин хувцастай бүсгүүчүүд харчуул манд цуглаж бүжиглэж таанзалж баяр эд дунд орж явах үед ууд дүүрэн бэлэг үрсэн өвлийн өвгөн буюу Оросоор дедушка Мароз орж ирээ ууднаасаа зүсэн бүрийн гой бэлэг гаргаж за тэр үед ажил бүтээлээрээ бусдыгаа манлайлсан хошуучилсан хүмүүс бэлэг тарааж гэлсэн нь Монгол яг энэ Christmas баярын анхны мэдэгдэхүүн орж ирсэн түүх байдаг байна. За харин өнөө цагийн ганган гацууртай холбоотой нэг мэдээлэл дуулгая. Гацуур модгүйгээр Christmas баярыг төсөөлбийн аргагүй дээр нэг зүйл асууя. Гэртээ гацуур модоо зассан хүмүүс байна уу? Гараа өргөөрэй. За ихэнх нь орыг засчихсан байна. Засаж амжаагүй засаарай гэртээ. За Хонконгийн Сваровски болон лед гэрлэн унжлагтай сүлд мод бол үнийг гаргаж ерөөсөө барахгүй байгаа гинэ. Асар үнэтэй гацуур мод. Гэхдээ барагцаалж таамаглаад үнэтэйгээрээ бол дэлхийд хоёрт орно гэж тогтоосон юм байна. За 30 шахан метр өндөртэй Сваровски болроор чимсэн сүрлэг гацуурын жинхэнэ үртгийг тооцоолох гэж үзээ. За ер нь бол асар үнэтэй гэдэг тооцоо гарсан юм байна. За харин тооцоолж амжсан дэлхийн хамгийн үнэтэй гацуур мод бол Абу Даби хотын 7 одтой зочдуулах Эмират Палас зочдуулын гол танхимд сүндэрлдэг нэгэн гайхалтай гацуур мод байна. За энэ гацуур мод нь маргад очир эрдэнэ сувдаар чимгэлсэн бөгөөд за алтлаг бөмбөлгүүдээр ч гэсэн бас гайхалтай чимгэлсэн. За нийтдээ үнийн тооцоолоод 11.4 сая ам долларын үнэтэй гацуур мод гинэ. Бүгдээр хамтдаа вау гэж хэлээ. Ажиглахаараа пүү гэж. За зарим газар бүр нэрэ дэнтэх юм аа тийм. Гацуур модоо 11 сая 400 мянган сая 11.4 сая ам долларын үнэтэй гацуур мод засаад багтаа яах вэ энэ. Гэхдээ дэлхийн хамгийн том гацуур мод. За энэ бол гондорасчууд дэлхийн хамгийн том гацуур модыг шинээр тогтоож рекордыг эдэлсэн байна цааш. За тэд улсынхаа ерөнхийлөгчийн ордны үр талбайд дэлхийн хамгийн том гацуур модыг зассан. Харин энэ гацуур мод нь 2945 хүн хувцас өмсөд хамтдаа жигс зогссон гацуур мод байна. Хүнээр бий болгосон гацуур мод байна. 2945 хүн хамтдаа бий болгосон гацуур мод. За Christmas баярын өөр нэг гайхалтай өнгө төрх бол таяган чихэр. Яагаад Christmas баяраар таяган чихрийг бие биендээ бэлэг болгон дурсах юм болов? Иохан номын 10 дугаар бүлгийн 10 дугаар эшлэлээр хэзэн Есүс хэлэхдээ би бол сайн хончин. Сайн хончин хондийнхоо төлөө амиан зориулдаг гэж хэлсэн. Мөн дуулал номын 23 дугаар бүлэг дээр дуулалыг бичигч Давид хаан хэлэхдээ Бурхан бол миний хончин, эзэн бол миний хончин гэж эзнийг хончноор дүрслэн илэрхийлсэн. Тэгэхээр энэхүү таяган чихэр нь хончны гарт байгаа таягийг илэрхийлж байна. Альва араатан амьтдаас хамгаалах, за бас нөхөн дэмүүл шуудунд унчих юм бол татаж гаргах зориулалттай байдаг яг энэ таяган чихрийн хэлбэртэй махир таягийг Израилийн хончин хэрэглэдэг байна. Сайн хончин энэ дэлхийд мэндэлснийг тэд санан дурсаж талархахтаа таяган чихрийг бие биенээ дурсагдаг ийм бас нэгэн гайхалтай соёл байдаг байна. За хамгийн сүүлийн нэг чухал Christmas баярын сонирхолтой өнгө төрхийг илэрхийлсэн нэг хүний талаар ярив. За энэ бол Алберт Санта Клаус. За өвлийн өгнөөс бэлэг авч байсан онц сурлагтан гол байна уу 10 жилдээ. Байгаа шүү дээ. Баярлалаа шүү ястаа. Бэлэг авч үзэх хүн байна уу? Гараа өргөсөн бол шууд сая өгөх байсан. Christmas баярын гол нэг бэлэгдэл бол яхаарахгүй Санта Клаус. Санта Клаусын түүх анхандаа Европын орнуудад 12 дугаар сарын 6-нд Гиген Николас буюу Сант Николас хүүхдүүдэд бэлэг тарааж байсан уламжлалаас эхэлсэн байна. Харин хэсэг хугацааны дараа энэ нь 12 сарын 25-нд болж өөрчлөгдсөн. Гэхдээ тэр үеийн Сантагийн дүр төрх бол та бидний танил болсон улаан өмсгөлтэй, цагаан малгайтай, махлаг нүүр дүрэн инээсэн Сантагаас нэлээд өөр байсан юм байлээ. За дээр нь удалгүй 1832 онд Америкийн зураач Клемент Кларк Христ мэндэлсэн баяраар Николас Сантаг одоо дүрсэлж
нэгэн зургийг зурж нийтэд хэвлүүлж тараасан юм байна. За энд бол Гиген Санта буюу Сант Николасыг хамгийн анх Санта Клаус гэж товчлон бичиж тэрхүү зурган дээр тайтл болгож одоо бусдад түгээсэн байдаг байна. Ингээд анх удаага Санта Клаусын дүр төрхийг бид харж ойлгож дэлхийд арай нэгэн дүр төрх брэнд болсон. Харин 1931 онд Coca-Cola компаниас бүтээгдэхүүнээ борлуулахын тулд Хайдон Самлон гэж зураач яг одоо бидний нүдэнд дасал болсон улаан дээлтэй Сантаг зурсан юм байна. Энэ бол үнэндээ Coca-Cola-ны реклам байжээ гэж. Харин бид бол Санта Клаус биш өвлийн өвгөн аавыг мэднэ тийм биз? Өвлийн өвгөн аав. Харин их сонирхолтой нь одоо өвлийн өвгөн болоо явахаар өнөө цагийн хүүхдүүд маань танихаа байсан байлээ өвгөө. Би бас өвлийн өвгөн болоод бэлэг үүрээд яг нөгөө би чамд хайрдаг киноны өвлийн өвгөн болсон байхгүй юу? Хайж явж байгаад маш нандин гой хувцас олж аваад олдохооргүй гой хувцас олсон л та. Яг би чамд хайрдаг өвлийн өвгөн явуулсан. Тэгээд ахагч нарынхаа гэр бүлүүдээр яваад хүүхдүүдэд бэлэг тараасан. Харамсалтай нь хэн ч намайг таньдгүй хүүхдүүд маань. Нэг ад явж ороод бэлгээ бариад "За миний хүү сайн уу? Цан хүрэг татуусаар цас мөсний орноос өвлийн өвгөн аав нь дүүрэн бэлгээн үрсээр ирлээ. Ингэрээдсэн хүүхдүүдтэй энэ хүү бэлгээн гардуулъя да" гэж бэлгээн гаргаад өгсөн чинь нэг хүүхд харж яснаа "Баба" гэж хэллээ. Тэгэхээр хөө миний хүү юу ярина вэ? Өвлийн өвгөө танихгүй байна да. За өвөө бэлэг өгье гэсэн чи өвөө биш "Баба" гэж уйлаад бэлгээ автдаг. Ирж надад үнсүүлдэггүй, зураг авах болгоо тэгэл бэлгээж авдаг. Тэгээ өвлийн өвгөн болоо явсан ч гэсэн үнэхээр таньдаггүй. Харин нэг газар их гоё таньсан шүү дээ. Ирчиндээ явж ороод өвлийн өвгөн болоод хүүхдэд нь бэлэг өгсөн. Тэгээд ч баахан юм яриад ерөөсө танихгүй яг л өвлийн өвгөн байна гэж итгэжтэй гэж бодсон л доо. Намайг таньсангүй гэж бодлоо. Тэгэл манай ирчийн хүүхд маань ингээд бүрээ гөлөрцөн л доо ингээд суугаал, бэлэг аваал, инээгээл баярлаа гэлээсэн. Тэгэхээр би тэгэл гарахтаа нэг өвдөлтийн үгээ хэлэхгүй. Эрэг чилийн үдээд өвлийн өвгөн аав нэргээд ирнэ. Ижи авахаа үгэн сайн ороод хичээлээ сайн давтаж ивэл илүү том бэлэг өгнө шүү миний хоо баяртай гэж өөдрөө явсан ч харин манай их чиг тараас баяртай памбагахаа. Лизүнэ таньсан байх. Би нөгөө танихгүй нэг тэр чигээр яваад ахгүй өөр юм. Тэгсэн ч харин бүр багын маань нэрээр баяртай гэж үддэг байсан. Баяртай памбагахаа намайг баг хахад мэралаг байсан учраас памбаг гэж ах トゥ нар маань хочилдог байхгүй. Тэгсэн чинь баяртай памбагахаа гэж үлдэж үлээ. За энэ мэтчлэн энэ өдрүүдэд айл болгоны хойморт ойлон зуусан гацуурн засаатай. За тэгээд охид бүсгүүчүүд маань хамгийн гоё дээрээ тавьчихсан. Та нар иргэн тойрны харахтаа ямар гоё даашинстай бүсгүүчүүд энэ зааланд байна вэ? Энэ гахалтай өргөнд байна. За бас ямар гоё дэвкийсэн залуучууд сууж байна. Иргэн тойрны хараараа. Би нэг хараад гоё нүд бүтээр инээгээд гоё харагдаж шүү. Инээ тэрэ. Тэгэхээр яг л ийм гайхалтай баярын өдрүүд өрнөж байгаа халуун дулаан ууранд амьсгал бүх дэлхийг хочсон байгаа энэ өдрүүдэд Крисмас баярын хамгийн гол утга учир нь яг юунд байгаа юм болоо? Бид яагаад Крисмас баярыг тэмдэглэх, бүр догтлон байж тэмдэглэх учиртай юм болоо? Крисмас баярын лаа, мөнгө ногоон гацуур, таяган чихэр, сайхан сэтгэлтэй Санта, арааны шүүс асгаруулам амттан дүүрэн ширээ. Энэ бүгдийн аль нь ч Крисмас баярыг тэмдэглэх гол учир шалтгаан нь биш юм. Мэдээж энэ бүгд байж ижил энэ баяр өнгөтэй үзэмжтэй сайхан болдог боловч үнэн хэрэгтээ хамгийн гол утга учир нь энэ бүгдийн аль нь ч биш. Одоогоос 2000 жилийн тэртээ эртний Израилийн Бэтлехемд болсон тэр үйл явдалд их эзэн Есүс мэндэллээ гэж хэлж байсан мянган тэнгэрлэгч нар энэхүү мэдээг сонсож баярлан догдолж байсан хээр талд хонио монож байсан хончид ч гэсэн энэ Крисмас баярын гол үйл явдал огтхонч биш юм аа. Аврагч эзэн мэндэлсэн Бэтлехемийн дээр гялалтсан од ертөнцийн эзэнд магтаал өргөн байгаа ер усын элч нар Крисмас баярын гол утга учир бас биш ээ гэсэн. Тэрч бүхэл Тэвэрч хүүгэн бүүэлж байгаа Мари Йосеф хоёр Крисмас баярын гол утга учир бас биш. Бүх ард түмнийг үлэмж баярлуулах сайн мэдээ нь өөрөө ч гэсэн Крисмас баярын гол утга учир бол биш. Харин энэхүү сайн мэдээний цөмөн болж энэ дэлхийд аврал авчирч хүн төрлөختөнд найдвар бэлгэлэн 2000 гаруй жилийн тэртээ
Израилийн Бэтлехемд мэндэлсэн их эзэн Христ Есүс өөрөө энэ гайхалтай баярын гол утга учир байна. Христ их эзэн таны төлөө энэ дэлхийд мэндэлсэн гэсэн. Энэ бол Крисмас баярын гол утга учир байна. Хүн төрлөختний түүхэнд нэр алдрaan дуурсгасан олон сууд хүмүүс мэндэлсэн. Гэхдээ тэдгээрийн хинч одоогоос 2000 гаруй жилийн тэртээ Израилийн Бэтлехэм хотод мэндэлсэн их эзэн Есүс Христтэй адил бүгд цаг үед нөлөөлж, бүх дэлхийг хувьсган өөрчилж, хэлсэн, ярьсан, амьдэрсэн түүх болгоно бидэнд үлгэр дуурайл болж үлдэж чадаагүй гэсэн. Зөвхөн Есүс Христэл бидний амьдралын бүх цаг үеийн түүхэн хамгийн өнгө үзэмжтэй сайн сайхан түүхүүд бичигдэх шалтгаан нь болсон. Тэр л агуу үйл явдал бол Крисмас баярын гол үйл явдал байна. Түүний ариун амьдрал айлцсан сургаал бүрэн урлаг соёл улс төр нийгмийн бүхий салбарт ажиллаж амьдарч байгаа үе үеийн хүмүүсийн зүрх сэтгэлийг хөглөж, зууны туршид, мянганы туршид, олон агуу сууд сэтгэгч нарыг бусдын төлөө амьдарч хийж бүтээгт нь үргэлж хөглөж, урайлан дуудаж байсан. Их эзэн Есүсийн хэлсэн ярьсан заасан сургаал одоо ч гэсэн та биднийг байлдан дагуулсаар байна гэсэн. Түүн шиг амьдарч, түүн шиг ярьсан, бас түүн шиг үйлдсэн хинч байхгүй. Тэр агуу эзэн бол Крисмас баярын гол утга учир байна. Хөршөө өөрийн адил хайрл гэсэн Христийн сургаалаас болоод өвчин зовлон шаналсан бусдыг эдгээхийн төлөө орлого бүрэн өнөөдрийн эрүүл мэндийн салбарын суурь болсон. Мөн бусдад Бурхны үгийг тарааж түгээхийн тулд алслагдсан хот тосготод сайн мэдээг хүргэхийн тулд тэдэнд Библийг уншуулахын тулд олон илгээлтийн эзэд алслагдсан хот тосгон суурьнгуудаар явж бичгийн соёл байхгүй үндэстэн яснуудад бичгийн соёлыг бүтээж өгсөн бөгөөд энэ ч гэсэн боловсролын салбарын хөгжлийн суурь болсон. Айлаас айлд гэрээс гэрд хүн бүр их эзний энэ гайхамшигт үгийг уншиж таньж мэдээсэй гэсэндэ гэрээр бас боловсролыг зааж гэрээр сургалтыг явуулсан. Энэ нь үргэлжлүүлээд харвал боловсролын салбар энэ олон 10 сургууль ихтэй сургуулиудын үндэс суурь болсон байна. Та нараас нэг юм асууя. Янсаг сургууль гэж сонсч байсан юм байна уу? Янсаг сургууль. Солонгосын хойгийн дайны дараа Америкийн илгээлтийн эзэд Солонгост очиод тэнд Библийн сургууль байгуулсан байдаг. Тэгээд Библийн сургуулиар дамжуулж маш олон Бурхны үгийг маш олон хүмүүс тараан түгээж олон номлогч нарыг бэлтгэсэн. Хожим нь энэ сургууль нийгмийн салбарын бүх мэрэгчлэлтнүүдийг бэлтгэдэг сургууль болсон. Энэ бол Янсаг сургууль. Англид Библийн сургуультаар эхэлсэн. Тэгэхээр ах дүүс минь Христийн эзэн Крисмас баярын гол утга учир байна. Олон мянганы тэртэгээс зөгнөгдөж энэ дэлхийд мэндэлсэн Христийн эзний хийсэн хамгийн агуу үйлс. Хүн төрлөختний гимнүглийн төлөөсийг төлөж Бурхан эзнээс тусгаарлагдсан байсан золгүй хувь тавилан болгоныг эргүүлж та бидэнд итгэл, найдвар, баяр, хөөр, аврал, нэгүслийг авчирсан. Крисмас баяр энэ л утга учираас болоод бүх хүн төрлөختөнд баяраа тэмдэглэдэг үнцэнтэй баяр болсон байх нь. Тэгэхээр бүгд хажууд байгаа ах дүүс рүүгээ хараад дахиад нэг удаа гоё нүүр дүрэн нэмсэглээд дээд дөрөв, доод дөрвөн шүдэ гаргаж байгаа. Христийн эзэн таны төлөө миний төлөө мэндэлжээ гэж хэлээ. Христийн эзэн та бидний төлөө одоогоос 2000 гаруй жилийн төстэй аврал, найдвар, итгэл, баяр хөөр авчирч энэ дэлхийд мэндэлсэн байна. Түүний энэ дэлхийд мэндэлсэн гол зорилго нь гайхамшигыг үлдэж, нэр алдраа дуурсгаж, түүхэнд нэрээ өвдөөхийн төлөөх зорилго байгаагүй маа. Харин түүний энэ дэлхийд мэндэлсэн гол зорилго бол бүх хүн төрлөختний гэм нүгэлдээр цэг тавьж, эдэнд итгэл найдвар авчрахаар мэндэлсэн. Ром 3:23 хэлэхдээ бүгд нүгэл үлдсэн бөгөөд Бурхны алдарт хүрдэггүй гэж хэлсэн байна. Гэм нүглээс болоод бүтээгч Бурханаас тусгаарлагдсан байсан бүх хүн төрлөختөнд тэрээр аврал авчран энэ дэлхийд мэндэлсэн. Үүний талаар Ром 6:23 ингэж хэлсэн байна. Учир нь нүглийн хүлс бол үхэл, харин Бурхны бэлэг бол
Бидний эзэн Христ Есүс доторх мөн хан мөн гэж хэлсэн. Бүгдээ хамтдаа уншия. 3 Учир нь нүглийн хөлс бол үхэл, харин Бурхны бэлэг бол бидний эзэн Христ Есүс доторх мөн хан мөн. Энэ шалтгааны улмаас их эзэн Есүс энэ дэлхийд мэндэлсэн байна. Иохан 3:16-17-д хэлсэн нэгэн чухал ишлэлийг та бүхэнд уншиж өгье. Бурхан ертөнцийг үнэхээр хайрлсан тул цорын ганц хүүгээ өгсөн. Ингэснээр хүүд итгэгч хэн ч мөхөхгүй, харин мөн хантай болох юм аа. Бурхан өөрийн хүүгээ ертөнцийг яллахын тулд биш, харин түүгээр дамжуулан ертөнцийг аврахын тулд ертөнц рүү илгээсэн билээ гэсэн байна. Их эзэн Есүс таныг яллахын тулд биш, таныг аврахын тулд энэ дэлхий рүү илгээгдэн ирсэн байна. Та бидний төлөө аврагч их эзэн Христ энэ дэлхийд мэндэлсэн халуун баярыг дахин хүргье. Бүгдээ хамтдаа их эзний өмнө ирээд талархал хүндэтгэлийн залбирлыг өргөе. Бүгдээ нүдэнэ мөнхийн эзний өмнө очицгаая. Тэнгэр газар болон тэдгээрс туршигч бүхнийг бүтээсэн сүр хүчтэй яруу алдартай Бурхан эзэн байна. Энэ өдөр Монгол даяар, дэлхий даяар эрт дээр үеэс танаас зөгнөгдөн хэлэгдсэн тэр гайхалтай зөвнөл биелэн болж бидэнд итгэл найдар ирсэн баярыг хамтдаа тэмдэглэж байна. Их эзэн бүх хүн төрлөختөнд итгэл найдвар авчирч энэ дэлхийд ирсэн бидний цорын ганц аврагч болох Есүс эзэн. Энэ өдөр бид хамтдаа энэ газар цуглаж талархал, өргөл, залбирал, магтаал бүрэн бидэнд аврал авчирсан их эзэн таньдаа өргөж байна. Бидний энд цугласан шалтгаан бол их эзэн минь та билээ. Танаас ирсэн найдвар, баяр хөөр. Энэ өдрөөс ахгуулаад мөнхөд энд байгаа таны охид хөвгүүдийн дээр 79-аар бэлхэн байдаг шиг бэлхэх болтугай. Тэдний амьдрал танаас ирэх урам зориг, баяр хөөр, итгэл найдвар, хайр, хүндлэл, амар тайван, эв нэгдлэр цаг үргэлж бас бэлхэх болтугай. Үр дүнд таны нэр алдаршиж тэдний амьдрал өдөр ирэх тусам, сар жил өнгөрөх тусам танаас ирдэг эвэл өрөөлүүдээр дүүрэгт болтугай. Бүх хүн төрлөختөнд аврал авчирсан бидний их эзэн Есүсийн нэрээр талархан залбирч байна. Амен. Маш баярлалаа. Бүгдэд нь дахиад Merry Christmas.